За юу цаа манаха киноо эхлүүлэхийн өмнө сонирхолтой яарахгүй амжихгүй болох гэдэг байгаа нэг юм талаар хэлье. Rocket Bane тоглолт 9 сарын 14-нд болох гэж байгаатай холбогдуулан UB Hero брэндийн зүгээс Rocket Bane дууг хин сайн дуулах вэ гэсэн cover дууны уралдааныг зарласан байна. Шагналын сан 1-р байранд орсон cover дуучин тоглолтын бэлтгэлд оролцох эрх болон вокалист артистийн шалгуулалтанд оролцох эрхээр шагнаж байгаа юм байна. Тэгээд бичлэг хүлээх хугацаа нь болохоор 8 сарын 21-ний дуустал үргэлжлэх юм байлаа. Тийм болохоор манайхан амжиж бүртгүүлээд өөрсдөө сориод үзээрэй. Дэлгэрэнгүй мэдээллийн доорх линкээр үлдээчи бас бичлэгний дундуур оруулна. Яараарай. За ингээ бүгдээрээ тайлбараа эхлүүлцгээе. Зэг сай бацхан уу. Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2024 он дөнгөж сайхан нээлттэй хийгээд байгаа Deadpool and Wolverine хэмээх маш сонирхолтой anime fantastic кино байна. Хар мянган нөхцөл байдлаас үүдэлтэй нөхцөл байдал Deadpool ягаад ч юм бэ Hugh Jackman-ы булшин дээр ирчихсэн түүнийг өмнөх шигээ мутацад орж өөрийгөө эдгэн буцаж амь орно гэсэн найдвартайгаар хурц барьчихсан газар ухаж байдаг. Хэсэг хугацааны дараа хүссэн зүйлээ манаа зал олдогч харамсалтай нь хүлээлтэд нь хүрдэг. Харсан зүйлдээ нилээ сэтгэл дундуур хамаг найдварын алчсан сууж байтал хаанаас чимбэ цаг хугацааны хэмжүүр өдөртөх газрын ажилчид гинэд гараад ирт. Дэдбул тэднийг харсан даруйдаа л ойрхон байсан логны арг ясаар зэвсэглэж нөгөөдүлийг болгож өгнө. Үүний дараа бидэнд өмнө нь яг юу болж өнгөрсөн талаар харуулах бөгөөд цаг хугацааны ариун урсгал 266 дахь дэлхийг гаргадаг. Манай залуу үед өмнөх анги дээр хөвгдөг Ванесса хэмээх найз бүсгүйгийн аварч аль хэдийнэ цаг хугацааны гажууд л үсгээд амьдсан байна. Тэгэд бүр болоогүй хамаг биеийн байцаалтаа борчсон Avengers бүртгүүлэхээр Stark-ийн туслах Happy-тэй ярилцаад сууж байх нь тэр. Бондор залуу түүнийг харсан даруйдаа татгалзаж чи ийм царайтай юм чинь суултуур рекламд бол Avengers байснаас илүү амжилтанд хүрэн шүү гэж хэлээд түүнийг гаргав. Татгалзсан хариу сонссон даруйдаа Wade автомашин борлуулалтын компанид ажилд орж амьдралдаа багч гэсэн гэрэл гээгэн нэмдэг. Түүнтэй хамт ажилладаг нөхөр нөгөө өмнөх анги дээр гардаг Deadpool-ийн үүсгэсэн X-Power crew-гийн сүүлчийн гишүүн Peter бөгөөд манахан түүнийг өгч байхад нэг нэртэйг адилхан цаг хугацааны машины тусламжтайгаар түүнийг аварч байсан бол. Ингээд тэд ажлаа тараад хамтдаа Deadpool-ийн гэрт ирэхэд өмнөх анги дээр гардаг найзууд нь бүгдээрээ ирчихсэн манай залууд төрсэн өдрийг нь тэмдэглэж өгдөг. Бүгд л баярлчихсан гинэ даалдаа байж удал хаалганы хонх дугуур гараа тарвал цаг хугацааны цэргүүд. Ингээд шууд л манахан тэдний удирдлагын газарт ирж парадокс шимээх тэнтхийн захиралтай уулздаг. Тэр Deadpool тандаж чи Marvel-ийн цаг хугацааг аврах хэрэгтэй байна. Хуучин хувц сангамсэж буцаж ажилдаа ор. Гэхдээ энд нэг жижигхэн нюанс байгаа. Тэр бол чиний ертөнд чамаг өгсний дараа сүрж эхэлнэ. Wolverine өгсний дараа танаа тэнд үлдсэн хүмүүс өөрсдийн бие болгосон тамдаа үрд зовж шанцгах болмоо хэмээдэг. Тэдний дэлхийг сүрэх хүртэл нилээд удаан хугацаа өнгөрөх учраас Paradox Deadpool-ийн ертөнцийн төгсгөлийг 1.5-аар хурдлуул. Улаан залуугийн хамгийн хайртай хүмүүс өнөөх дэлхийд байгаа учраас Deadpool өнөөх нөхөрт саад хийж цаг хугацаа болон зэрэгэлдэх ертөнцөөр аялдаг удирдлагыг нь булааж аваад эндээс зүгтэн гардаг. Цаг хугацааны өөрчлөлт үүдэрдэг энэ газрын талаар Loki-гийн олон ангитэр жинкэн утгаар нь тайлбарлаж үзүүлдэг болохоор та нар боломжтой болмогцоо хурдхан үзээрэй гэж зүгт. Өвчнөд бол ийм бол тэн л та. Анх бүх зүйл харахугаас эхлээд тэгээд нэг гол цаг хугацааны урсгал уурсдаг байсан. Тэгээд энэхүү цаг хугацааны урсгалаас модны үндс шиг олон салаас нь зэргэлдэх урсгалууд гарч ирэхэд бидний мэддэг хэмжээсүүд болон эмх замбраатай байдлууд алддаг. Ерөнхийдөө хорвоо ертөнцийн таяараа хаос дор даралгадаа гэж үздэг. Тийм болохоор нэг амар ухаантай нөхөр гарч ирээ цаг хугацааны манаач гэдэг байгуулгыг үндэслэж байгаа. Тэгээд хамгийн сонирхолтой нөгөө үхчих гээдсэн Таносын таван чулуучин зүгээр нэг юм тентхийн бичиг цаас зүүдэг ажилтны ширээний шуургуулганд маш олноор байгаа нь харагддаг хөөхгүй. Эхэлтээ болохоор Loki энэ байгууллагад баригдаа тэгээд өөрөө маш олон бүтлгүй хөвлбөрүүдтэй уулздаг. Аятай зайлтай юм чинь тэгээ бүр явж байгаа бүр өөрийнхөө эмхтэй хөвлбөртэй бүр нийлж байгаа. Тэгээд энэ цаг хугацааг сахитг нөхөр дээр очоод амиг нь тасалдаг. Тэгээд энийхэн дараа ертөнцийн гол цаг хугацааны урсгал олон салаалж манай хоёр жиг төр үүнийг хараад баясж байгаа үйл явдлаар миний хүчээ хоёр сесэн дуусна. За тэгээд үүний дараа бидний кино эхлэж байх уу юу аваачин. Deadpool өөрийнхөө хүссэн Wolverine-т уулзч чадаагүй ч зэргэлдэх ертөнцид зөндөө олон хэдэн зуун мянгаар байгаа гэдгийг мэдж байгаа учраас сэтгэлэн сэрэгтэл нэг сайхан унгаж аваад зэргэлдэх ертөнцүүдээр хийх цаашдын аяллаа үргэлжлүүлдэг. Оцсон газар болгоно манай хүн логник амжилттай болж чадаад байдаг ч түн тулгарч байгаа асуудлууд нь бүгд л нэг өнгийн хөзөрнөд. Ингээд нилээд удаан хугацаанд явсны эцэст хамгийн бүтэлгүй нэг хөгшин логн дээр хүрчилдэг. Өөрөхөн бусдынхаа адилаар Deadpool туслахаас эрс татгалздагч улаан өнгийн бариу өмтөө манай залуу ганц мэддэг шидэд үгэн энэ удаад хэрэглэхээр шийдэн. Тэгээ шал согт логник арай гэж хууцлаад ноён Paradox дээр авч ирнэ. Гэтэл өнөөхөн ихэд гайхаж орчлон ертөнцийн төр ганцхан байдаг өөрийнхөө бодит байдлыг үгүйсгсэн хамгийн бүтэлгүй амтныг энд авчирлаа хэмээн уурлаад манай хоёрыг хоёулангын хоосон орон зай руу цөлгөлд явуул. Хаатран ажиллагч One Expert.
Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 мянган төгрөгийн бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг хийсэн түүнийг бонус нь авнаа гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Тээвэрлэлтийн шаардлалтаас болж галзуурах төгсөн логин хамгийн ойр байсан Дэдпулд ууран гаргадаг. Гэтэл өнөөхөн ч гэсэн яг адилхан аргаар өөрийгөө эдгэдэг болохоор манай хоёр хэн хиндэ мөч өгөнгөгөлгүй үзэлцэж гарна. Иймэрхүү маягаар нилээд удаан хугацаа өнгөрснөөс нэг нөмрөгтэй нөхөр гарч ирснээ ойртож байгаа дайснуудын өдөс хүчээ нэгтгэх хэрэгтэй шүү хэмээн санаулдаг. Дугуй машинтай дээрэмчид манай залуусыг бүслэж авах үед өнөөхөр нөмргөөн тайлцаарайхан харуулна. Хэдийгээр энэ нөхөр Ахмад Америкийн царайтай ч яг үнэндээ DC-ийн гайхамшигт дүрвийн Джонни байж таардаг. Тэр шууд л дайснуудынхаа дээгүүрнээс ч галаар түргэж эхэлдэг ч тэнд нэг нөхөр манай залуугийн бүх хүч чадлыг дуслих зүйлдэлгүй сорж шаргал ус дэрийг огцом газар туул. Үүний ардаас X-Men-ийн нэгдүгээр ангитэр гардаг Логны өшөөт дайсан Wolverine-ийг дүгэл дууддаг. Хэдийгээр эхлэн сүртэй эхэлдэг дулаан хормын дотор дуусчих. Дээрэмчид манай залуусыг томоо гэгч соронцны тусламжтайгаар барьж аваад торонд хийж эзэнлүүгээ хүргэж өгдөг. Тэдний удирдлагын байр өгөхөөс өмнө маш том хэмжээтэй болж амтсан хүн шоргоолсны биеийн дотор байрлал. Тэд манай хэд хүрх газартан эсэмэнд ирэхэд тентхийн босс Кассандра Нова гэдэг нэг халзан хүүхэн угтаж авдаг. Түүний чадвар нь хүний оюун санааг удирдах эд юмсыг бодлын хүчээр хөдөлгөх. Шууд утгаараа маш халуухан залуу халзан хүүхнийг харсан даруйдаа түүнтэй зэц булаалдаж нэрвийг нь нилээд барж эхэлсэн болохоор бүсгүй түүнийг өөрийнхөө хувьд хамгийн хөнгөн шийдэглээр нь шийдэгдэв. Тэр дараа нь бүсгүй холоос ирж байгаа амьд биетний Эдис бүрийг нь сорох чадалтай Элиот хэмээх оюун ухаанд үүлийг олж харсан. Ингээд үүл ойртож байх хооронд халдсан хүүхэн хэрхэн энд ирсэн талаараа манай хоёрт ярьж өгдөг. Цаг хугацааг хянаж өгдөг байгууллагын энэ хүүхнийг айл хүүхэд байхаас нь эргэн тойрондоо маш аюултай итгээд байна хэмээн тодорхойлоод хоосон орон зайд хар нэлхаар нь хорьсон талаар ярь. Ингэж ярьж байхдаа түүний уур гэнэт хөдлөж логны газарт болон доогуурч ирээд Дэдпулийг оюун санаанд нь нэвтэрч толгоогоор нь тоглож эхэлдэг. One Punch Man-ийн эмэгтэй хөвлөөр өөрийнхөө бүхнийг хянаж байна хэмээн бодчихсон дотроо инээд алдаа зогсож байтал логн араас нь гэнэт гарч ирээд цээжинд нь дүрж орхив. Энэ хөвлөлийн дараагаар Кассандра бүсгүй манай хоёрт адилхан өөрийгөө эдгээдэг бол таарснаар нөхцөл байдал улам хүндрээд явчихдаг. Хэсэг хором өнгөрсний дараа азар нөгөө үйл тэдний байсан газарт ойртож ирснээр бүгд тал тал тийшээгэн гүйлдэж байгааг манай хоёр далимдуулан нисдэг ямар нэг юмний тусламжтайгаар цөлөөс холхон зугтаж чадна. Ингээд ямар ч байсан ногоон газарт ирээд элдв бусын юм хоорондоо яриад алхаж исэн чинь Дэдпулийн нохоо хөвлөбөр болох Догпул маш царайлаг найс пул нар гараад ирдэг. Тэр манай хүн шиг эвгүй царайгүй болохоор хөөргөн царайгаа хүн болгонд харуулж ийхүү алхалж байсан юмсан ч. Найс пул манай хоёрт машиныхаа дүлхүүрийг өгч туслаад жаахан хойд зүгт явбал Кассандрагийн эсрэг боссон залуус байгаа. Тэдэн дээр очивол арга нь олдно гэд явуулдаг. Замда Дэдпул ам нь халчихсан ярьж байгаад логны ертөнциг яг түүний хүссэн шиг нь аврах санаа надад байхгүй гэд хэлчихдэг. Өнөө гэж үнэхээр их уурлаж гартаан байдаг хутгаран хайр найргүй сэжиж гарна. Хоёулаа өөрсдөө эмчилж эдгэж чаддаг учраас тэдний одоо нилээд удаан үргэлжилж ер нь ол сүвэлтэй машин нь л хэмхрээд үлддэг. Тэгэл манай хоёр ядраад унтаа сэртэл хэн нэгний нууц байранд ирчихсэн байдаг. Хэн авчирсан болдоо гэж бодож амжилгүй байжсэн чинь Домокт Блейд 1 2 3 ороод ир. Тэгээ хамт байгаа хүмүүс нэгсэн чинь дээр үе Электра, Логнох, Лора 23 тэд бас хинчлээдээ бас нэг залуу хамт ороод ир. Дэдпул бүгдийнх нь ур зогсож байгаад Ван Панч Мэний эмгэгтэй хөвлөбөртэй хамтдаа тэмцгийг өрөөлдөгч Логн ганцаархнаа түүний санааг эсэргүүцдэг. Тэгээд орой болоход Лора өөр ертөнциос ирсэн авдарын дөхөж очоод сэтгэлдээ байгаа бүх юмаа уудалснаар Логн бодлоо өөрчилдөг. Ингээд 7-8 цаг өнгөрөхөд халзан хүүхнийг урж өгөхөөр манай баатрууд ирсэн байна. Электра, Блейд, Лора, Гамбит дөрөв гадаах дайснуудтай уулзсан ололцож байх хооронд Дэдпул, Логн хоёр Кассандратай уулзахаар ордог. Хүүхэн манай хоёрыг харсан даруйдаа л шууд ховстож тархинд нь орж оюун санааг нь эзэмдэхээр санаархан. Энэ хооронд Лорагийн бас нэг даалгавар бол гадны нөлөөг тусгаарлагч ган дуулгыг нөгөө хоёртөө авчирч өгөх байдаг. Охин өөрийнхөө амийг цөлөөслөн байж даалгавраа биелүүлдэг. Дэдпулч хуртхан дуулгыг газраас аваад горон санаат хүүхний толгойд өглөн. Ингээд хэрэгтэй зүйлс яг асуух гэж байтал хаанаас ч юм бэ цаг хугацаа удирдах газрын нууц ажилтан гарч ирээд нөгөө хүүхнийг буудаж орхидог. Манай хоёр өөрсдийнхөө дэлхирүү буцах ганц найдалг нь одоо өгч байгаа халдсан хүүхэн гэдгийг мэдэж байгаа болохоор түүнээс дуулгыг нь тайлж өөрөө идэхийг нь хүлээдэг. За бүгдээрээ түрүүнд бичлэг эхлэхэд ярьжсэн зарныхаа талаар дахиад нэг удаа дэлгэрэнгүй харцгаая. Тэгээ шагналын сангийн бол ерөөхдөө хэлээд өгсөн шүү дээ. Шалгаруулалтын журмын нот бүгдээрээ харъя. Нэгдүгээр шат нь бол бичлэг хүлээж авах юм байна. Тэгээд Rock-ийн аль нэг дуунаас сонгон cover хийж видео бичлэг
юу гэнэ? А нэгдүгээр шат бичлэг хүлэн авах гэнэ. Тэгээ Rocket Bay-ийн аль нэг дуунаас сонгон cover хийж дуусан видео бичлэг байх гэнэ. Тэгээ 8 сарын 15-наас эхэлсэн байгаа шүү манайхаа. 8 сарын 15-наас 8 сарын 21-ний хооронд авах юм байна. Тэгээ 21-ний 18 цаг хүртэлх хугацаанд энэ дотлын хаягаар нь манайхаа бичлэгээ явуулах нь байна шүү. Тэгээ ер нь эхэлсэн байгаа юм байна. Тэгээд бүтээл хүлэн авах хаяг гэж энэ доор нь байна. Тэгээ холбоо хоёр хуцсны дугаар 8735-75 гэдэг нэг ийм дугаар байна. Тэгээ хоёрдугаар шатных нь болохоор энэ захим орчинд байршуулна гэж энэ 3 дугаар шат нь болохоор live performance арга хэмжээ гинэ. Тэгээ энийг манайха зогсоож байгаа яг таг ингээд сайн хараад юм уншаад аваараа за. Тэгээд 15 эхлээд 30 хүн 2 дугаар шатанд нь шалгарх юм байна. 3 дугаар шатанд нь 15 одоо шигшигдээд 15 хүн болох юм байна. Тэгээд 9 сарын 4-ний өдөр шилдэг 15 оролцогч line up-аас бүрдсэн cover дууны арга хэмжээ нээлттэй зохио байгуулж ялагчийг тодруулна гинэ. За ерөөхдөө бол нэг иймэрхүү байна. Тэгээд манайхаа сайн зогсоож эргүүлж дөрүүлж харж байгаа. Тэгээд дэмжинд амжилт оролцоор. Тэгээд бичлэгээ цааш нь үргэлжлүүлцгээе. Бүхэн ч хэсэг хугацааны дараа Цойрул болоод Доктор Стрэнжийг хүссэн газартаа очдог портлыг онгойлгож өгдөг. Үүний дараагаар хаалцсан хүүхэн удирдах газрын тагнуулчийг барьж аваад оюун санаанаас нь парадоксын төлөвлөгөөг олоод мэдчих. Тэгээд манай хоёрын ертөнцид ирээд тэндээс парадоксыг барьж аваад цаг хугацаа удирдах газарт очиж хэрэггүй ертөнциудыг нь устгаж өөрийнхөө хүслээр хорвоо дэлхийг удирдахыг санаарах. Тэгээ бүр болоогүй Дэдпулийн ертөнцид мангар олон Дэдпулууд бүр том жижиг хар цагаан дэдпүлүүд хаанаас юм бэ гараад ирдэг. Манай хүнч сурсан зангаараа тэдний урд нь гар зогсоод сайн зүйлийн төлөө уриалдаг ч нөгөөдүүл нь аль хэдийн Кассандрагийн талд орж ирсэн болоод явчихсан. Энэ хүмүүсийн дундаас ганцхан Nice Pool Logan Wade хоёрын талд ордогч тулаан болж эхлээчгүй байхад нөгөөдөгч нь буудуулаад зайлаад. Яг өөрөө өөрийгөө эдгэдэггүй юм байна л дээ. Нөгөө манай хүн шиг цацрагийн нөлөөнд ороог болохоор зүгээр л гой царайтай тэгээд өгчтэй. Юу ч хийж чадахгүй. Тэр 5 минутын дараа манай хоёр шууд тулаанд орж маш олон галзуу залуучуудын нэсрийг хойлохнаа үзэлцэж гардаг. Арай гэж бүгдийг нь дуусглаа гэж бодтол нөгөөдүүл чинь унсныхаа дараагаар юу ч болоогүй юм шиг буцаж босч ирсээр л байна. Wade Logan хоёр хэдэн өдөрч хамаагүй тэдэнтэй тулалдахд бэлэн байгаач цаг хугацаа тэдэнд хангалтгүй байгаа учраас найзыгаан дуудаж инээдтэй нэгэн аргаар тэднийг аргалт. Тэгээд дараа нь шууд л цаг хугацааны голдрыг хадгалах байгууллага дээр хурч ирнэ. Гэтэл Кассандра тэнд хурц хуурыг өөрийн хүчтэйг хавсарган ашиглаж хорвоо ертөнцийг тэр чигээр нь юу ч үлдээлгүй арчих гэж байдаг. Манай хоёрч парадоксоос арах чарах бий үх юм байна. Асуухад өнөөх нь одоо болоод байгаа бүх зүйлсийг тэгээр үржүүлэх чадалтай нэг зүйл бий. Гэхдээ энэ зүйлийг хэрэгжүүлэхийн тулд матери, антиматери хоёрыг холбох хэрэгтэй гэж хэлнэ. Үүнийг сонсоод манай хоёр шууд л генератор байгаа газарт очдогч Дэдпул найзтай худлаа хэлж хаалганы цан үлдээгээд ганцаараа золиос гарах шийдвэрээ хэрэгжүүлнэ. Тэгээ шууд л ажилдаа ордогч гар нь улаан цайн дутаад байхад ганцаараа зүтгэж байгаа Вэйд дээр лог нь ирж тусалснаар хорвоо ертөнцийн сүрлэг манай залуучууд зогсоод чаддаг. Цаг хугацааны голдрлыг хадгалах байгууллагын манай залуучуудад үнэхээр их талархдагч логны өнгөрсөн амьдралыг өөрчилж чадахгүй гэдгийг хэлснээр кино манд дуусна. За гэн түрүүд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.